Цаг чи явж байгаа шүү дээ. За дараа явлаа. За дүүнэрээ маш маш маш. Сайн байцгаана уу? За бид нар өнөөдөр 23 дугаар сургууль дээр ирсэн байна. За бид нар өнөөдөр 23 дугаар сургууль дээр яах гэж ирсэн бэ гэхээр Элит 23 гээд Улаан загалмайн клубийнхаа дүү нартай хамтарч өнөөдрийнхөө бичлэгийг хийхээр ирсэн байна. Энэ бичлэг маань ямар утга учиртай бичлэг вэ гэхээр манай дүү нар маань ерөнхий боловсролын сургуулиуд дундаа хамгийн анх удаа CPR simulator буюу анхны тусламжийн төхөөрөмжийг улсдаа хамгийн анх удаа өөрсдөө худалдаж авч байгаа анхны тохиолдол юм байна. Тэгээ бид нар энэ дээр нь туслах зорилготой, дэмжих зорилготойгоор өнөөдрийнхөө бичлэгийг эндээс эхлүүлж байна. Юу одоо энэ яаж туслах вэ гэхээр энэ нэг бал нь 1500 төгрөг юм байна. За энэ бал маань одоо утас мэдрэгчтэй тий. А дээрэс нь утас тогтоогчтой. Утас ингээд тогтоочихно. А за тэгээд ерөөсөө дэлгүүр зардаг үнээс ч бараг хямдхан юм байна. 1500 төгрөг. За бид нар одоо яаж туслах вэ гэхээр өнөөдөр яаж нэг энэ 10 балыг нь зарж үзье гэж бодлоо. Юу манай энэ дөрвөн жүжигчин сайхан нэг чинь хоёр хоёроор хуваагдаад дүү нар мэддэг байх те. За газар тэнгэрдээ хуваагдаад дүү нар бас хажуу тусалж яваарай. Хоёр хоёроор хуваагдаад тав таван бал зарна за юу. Хамгийн богино хугацаанд зарсан хоёртоо одоо бусд одоо зураглаач багийнхныхаа хоолнд орно гэсэн. За За ямар ч хамаагүй аргаар. Тий, ямар ч хамаагүй аргаар тав таван бал зарна. Ойлголоо. За дөрвөлээ газар тэнгэр дээр зүгээр хоёр хоёроор. Хоёр суугаар. За газар тэнгэр аль нь шүү. Одоо тийм. За. Хүү наачаарай. За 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 зүгээрээ. За юу вэ? Одоо За хайр бэлгэлсэн бэлгэлсэн. За балаа зарыг тэгээ манайхан сайхан энэ балыг худалдаж авмаар магадгүй энэ дүү нарт туслая гэсэн албан байгууллагаас те хувь хүн олон тооноор авъя гэх юм бол дүү нар манаас бүргийн түвш болно гэсэн те өөрсдөө зөвхөн тэгээд энэ дүү нар маань ямар ч гэсэн нэг ашигын бус биш энэ сургуульдаа бас нэг юм хэрэгтэй юм хийх гэж бас юм хичээж байгаа дүү нараа дэмжиж бас энэ балыг бас олон тооноор авах хүмүүсийн холбогдоод аваарай. За явах. Яна хоол идэх. Та нар зураглаач та нараа яг шээ. Би тэр ингэж гүйлгэнэ гэж анх тохироогүй шүү дээ. Йоо. Цаг чи явж байгаа шүү дээ. Цаг явж байгаа шүү. За, уучлаарай хичээч. Sorry хичээс. Би танд нэг удахгүй хичээ. Танд гаргахгүйсэн ч болно. Бид нар 23 дугаар сургуулийн дүү нартайгаа нийлээд нөгөө нэг хүний хүнд анхны тусламж үзүүлдэг төхөөрөмж худалдаж авах гэж байгаа байхгүй юу. Тэгээ бид нар өөрсдөө ингээд бал зараад тэгээд энэ мөнгөө бүгдийг энэ Элит 23 гээд энэ улаан загалмайн дүү нартай бүгдийг нь хандивлах юм байгаа. А тэгээд та энэ таван балыг нэг нь 1500-аар бодоод бөөнд авах боломж байна. Шууд одоо. За. Тэг болсон хичээ. Миний данс руу шилжүүлж болно. За аниаг авахгүй зүгээр бид хоёрыг л. За энийг нь гоё торонд нь ингээд Бөөнд зарч одоо цагаа хараарай. Таван бал чинь 1500-аар 7500. 1500 секунд өнгөрч. За. Мөнгө ороод баталгаажина штэ. Тэгээд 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 тэгээд. Тэгэхээр тийш очихгүй л та тийш орж үүдэн дээрээ цагаан ангисан чинь. Аа. Үүдэн дээр цагаан барь. Одоо эндээс гараад хэдүүлээ бичигнэх хэрэгтэй. Тий, таван бал. Эй! Баярлалаа. За, баярлалаа чи. За байж. Ой жоо удаангүй хөөе. Ээч. Дуусаа. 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 Дуусаа шүү. За хөөе. Хоёр тавилаа. Худлаа дөөртэй байгаа юм шиг. Нэр. Тэр вэ. Энэ хоёр чинь бүр аймар. 2 минут 57 секунд. Зүгээр л таараал таараал зараал зараал аваал аваал явж байгаа. Цагийн цагийг дарч. Хэд? Байж одоо хэдийнэ байж юм. Гүүн гэж яриагүй шүү дээ юу. 500-аас эхлэв. Аа тийм. Окей, наана байж. За, За цагаа дараа бэлдээрэй. цагаан ахын бэлдээрэй. Дүү нар холдоо. За байж. За. Явцаа. За дарсан уу? Цаг хэчүүл. Эхэлсэн юм уу? Дар дар. За дар. Явлаа. За дүүнэрээ нааш нааш. За энэ ингэж чинь нэг бал 1500 төгрөг заа. 1500 төгрөг бэлэн байх юм бол агаа Ерөөсөө энэ бэлэн байх аваад явж. Одоо эдгээр гэлээ. 12 дугаар анги. За. Тэнгууд энэ балыг зарснаа танай сургуульд илүү ашигтай заяа. 1500 бол мэд нэг бал аваад одоо. За ах уу. Хоёрыг гурвыг авсан болно. Бөөлөд авч болно. За нэг юм уу? Нэг юм уу? За 1500 мөнгөний аваарай. Аа 1500 мэд одоо ав наш. 1500 тоо мэн үү? За нэг бал. Гөөний үнээр авахгүй нэг 100 муугаар. За нэг бал. За За нэг бал. За цагч яваад байна өө. За за тодог давж, тодог давж. Тодог давж. Яасан бэ? Яасан бэ? Юу вэ? Юу? цаг цагч яваад байна өө. Яагаад дагаад байгаа юм бэ? Эрэл хайгуул хийлдээд хоёр л жоохон. Бүр биш. Наад чи хичээл нь Багш нар очих юм за. За багш нараас айдаг хийсэн. За бид хоёр яагаад ялагдах маягаар болчих вэ? Шантраад. За харин чоол Өндөө минут нэг 2:30. 15 секунд бараг үлдсэн. 15 секунд бал авах юм байна. Бал авах юм байна уу? Бал авах юм байна уу? Авал аваач. Бал авах та. Ээ. Бидний сургуулийн хөдөлмөр болиод тоглоод байна. Үгүй чи өөрөө бал ав. Хоёр ах нь ялагдах гээд. Шантарсан. Одоо ааж уу. Секундэд бас ах за. Одоо яах вэ? Балаа зарчаа. Нэг мөсөн зарчаад ирээ гэсэн. Хоёр хөрсөн нэг хүн дээр зарчаад. Ой. Хоёр яаж хүний олсон юм? Шууд гараад гүйгээд яг гайгүй мөнгөтэй байгаа хүн дээр товч сайн байна өгч нэг юм байна гэдэг. Наа чи дөөрийн арга. Үгүй ахаа чи ямар ч компанид ямар ч Зүйлийг яриа заяа. Сая яг ийшээ явж байхдаа чи бас ингэ залуу 8 энэгээр ингэж аваа. Ахаас буцаад болоо. Энэ чи Би яаж мэдэх вэ? Камернаас үлдээд болоо гэж бодсон. За ямар ч сан тэгээд бид хоёр балаа зараа дуусгалаа юу тааж бас. За ороод хаалтай ич. За тэгээ. За Эндээс хэлсэн. Явцаа. Тодоогийн царай яасан юм? Хожигдсон маань. Яа. Байсан юм аа хүмүүс. За ямар ч сан тэгээд Хоол нүүрэнд орлоо гэж. Хол нүүрэнд орлоо тэгээд. За бид хоёр хоол идэхээр боллоо. Тэгээд жижигхэн тайлбар явахад бид хоёр нэг хүнд зарцсан тавуулангийн. Тэгээд угаасаа аль аль талдаа ч хохирол болохгүй. Тэр эгч маань худалдаа авалтаас бараа бүтээгдэхүүнээ авсан асуудалгүй бид хоёрын тасад мөнгө орж ирсэн. За тэр олон юм яриад яг уу яа юм. Тэр дөрвөн балтай байсан. Энэ өөрсдөө авчиж чадна л даа. Тэр бас мөнгөтэй юм уу? За юу хэрвээ манай дүү нарыг дэмжихийг хүсэх юм бол энэ олон тоогоор авах юм бол манай дүү нар өөрсдөө хүргээд өгч болно. А нэг бол яг сургууль дээр холбогдоод сургуулийн гадаа бас ирээд ингээ авч болно шүү дээ. Манай энэ сургуулийн бас эцэг эхчүүд бас хүүхдүүддээ бас балыг авч өгөөд бас энэ тэр юу лээ? За энэ бал ер нь тэгээд зарагдаад дууснаар манай дүү нар маань тэр CPR симуляторыг авна. Тэрийг авснаар. Нөгөө нэг хүнд анхны тусламж үзүүлнэ гэдэг угаасаа ямар ч тохиолдолд хүнд юу ч болж болно. Тэр юманд суралцж байгаа учраас энэ дүү нарыг маань дэмжиж энэ худалдан авалтыг маш сайн хийгээд өгөөрэй гэж та бүхнээс хүсэж байна. За тэг баярлалаа дийдийнхэн байлаа. За тэгээ. Баярлалаа. Баярлалаа. Дийдийнхэн байлаа. За хоол. Баярлалаа.